Өглөөнөөс эхлэн Сүхбаатарын талбайд гэр хорооллын хөдөлгөөн төрийн бас байгууллагаас жагсаал зохион байгуулсан. Ингээдтэй майхан барьж суулт хийсэн нь цагдаагийн байгууллагаас жагсаалыг албатан тараахад хүргэжээ. Тэднийг зохион байгуулагчид Монгол улсын жагсаал цуглаан хийх журмын тухай хуулийг зөрчсөн гэж үзэж байна. За хуульд зааснаар нийслэл Улаанбаатар хотын Сүхбаатарын талбайд жагсаал цуглаан зохион байгуулахдаа гэр майхан за бусад төр орогнох байр барихгүй байх, за хоноглохгүй бүх төрлийн тээврийн хэрэгсэл ердийн хүсэг нэвтрүүлэхгүй байх гэсэн заалтыг зөрчсөн гэдгийг цагдаагийн байгууллагаас тайлбарллаа. Сүхбаатар дүүргийн цэцэргийн тамгын газрын хуулийн хэлтсэн дараас цуглаан зохион байгуулагчид жагсаал цуглаан журмын тухай хуулийн 9-р зүйлийн 9-ийн 1-р хэсэг 11-р зүйлийн 11-3-ийн 8-р заалтуудыг зурц зөрчсөн бүртгэлгүй цуглаан хийж байгаа тул жагсаал цуглаан журмын тухай хуулийн 14-р зүйлийн 14-ийн 2-р хэсэг заасныг үндэслэн 2 цагийн дотор зохион байгуулж буй хууль бус үйлдэлээ зогсоохыг шаардсан. За энэ талаар бол шаардсан тухай Сүхбаатар дүүргийн засаг даргын 2018 оны 5 сарын 17-ны өдрийн албан шаардлагыг гэр орооллын хөдөлгөөний төрийн бас байгууллагын тэргүүн Батсүхэд хүлээлгэ өгсөн боловч хүлээж аваагүй. Гэр хорооллын хөдөлгөөний төрийн бас байгууллагын тэргүүн Батсүхэд энэ талаар удаа дараалан анхааруулсан боловч шаардлагыг биелүүлээгүй гэдэг албаныхан ярьж байна. Тиймээс Сүхбаатар дүүргийн засаг даргын 2018 оны 5-р сарын 17-ны жагсаал цуглааныг албатан тарах тухай А173 дугаар захирамжийг хэрэгжүүлж хууль зөрчсөн цуглааныг цагдаагийн байгууллагаас албатан тарах ажиллагааг зохион байгуулсан гэдгийг цагдаагийн ерөнхий газрын хэвлэл мэдээллийн түгэн дарга цагдаагийн дэд хурандаа Баатар хүмүүдэгтлээ.